Орос Японы улсын шадар сайд Александр Навака 4-р сарын 1-ээс тус улсын шатхууны экспортод бүрэн хориг тавих шийдвэрийг аль биесээр зарлалаа. Манай улс Орос улбаны улстай газрын төсний бүтээгдэхүүний чиглэлээр хамтын ажиллагааны хэлэлцээрийг 2024 оны 9-р сард байгуулсан. Иймд тус хоригт Монгол улс хамаарахгүй гэж аж үйлдвэр эрдэс байлгийн яам мэдээллээ. Орон нутгийн сурагчдын 2 дугаар улирлын амралт эхэлсэн бол нийслэлийн сурагчид бие даалтын 7 хоногтоо гарч байна. Үргэлжлээд тэдний 2 дугаар улирлын амралт эхлэх юм а. Орон нутгийн сурагчид 2-7 хоног амрах бол нийслэлийн сурагчид 7 хоног амарна. Ингээд 4 дугаар сарын 10-наас бүгд нэгэн зэрэг танхимаар хичээлэх юм. Улсын газрын дарга Батбаяр туулын хурдны замыг барьсан тохиолдолд үерийн аюул хэрхэн нэмэгдхийг тооцоолох, 2 дугаарт газрын доорх ус болон дуулгаалын сэвсгэр хурдсанд хэрхэн нөлөөлөхийг тодорхойлох, 3 дугаарт 7.2 км урттай гүүр хэдий хэмжээний бохирдол үүсгэх зэргийг наривчлан судлах шаардлагатай байна гэлээ. Хурдны замын зургийг өнөө хүртэл усны газарт ирүүлээгүй учраас мэргэжлийн дүгнэлт гаргах боломжгүй байна. Эрүүл мэндийн салбарын удирдах ажилтнууд энэ онд хийж хэрэгжүүлэх ажлаа наривчлан ярилцаж нэгдсэн ойлголт мэдээлэлтэй болохоор зөвлөлдөж байна. Энэ үеэр эрүүл мэндийн яамнаас 2026 онд хүнлэг үйлчилгээ хүртээмжтэй тогтолцоо хариуцлагатай салбар уриалгахыг дэвшүүлж байгааг зарлалаа. Өнөөдөр дэлхийн эмч нарын өдөр. Уг өдрийг манай улс 12 дахь жилдээ тэмдэглэж 149 алтан чагнартыг тодруулаад байна. Энэ жил эрүүл мэндийн салбарын тэргүүлэх 13 чиглэлээр шилдэгүүд нэмэгдэж игнээг нь тэлжээ. Улаут хотод гэрлийн үзүүлбэр болж үлгэр театрын ханна хүмүүсийн хайртай дөрүүд болох Хүүхэлдэйн Баатрууд гэртээ буцаж ирсэн мэт дахин амилж гарч ирэв. Хүмүүс тус театраа дахин уран бүтээлээ толиулах тэрл мөчийг дэсэн ядан хүлээж байна. Тус гэрлийн үзүүлбэрийг Улаанууд хот байгуулагдсны 60 жилийн ойд зориулан бэлтгэжээ. Ice Club-ийн цөөн хормын мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье.